За, энэ өдрийн мэндийг хүргье. Монгол Улсын хөгжлийн 2026 оны төлөвлөгөөг хэлэлцэж байгаа дээр Аж үйлдвэр эрдэс баялагын яамнаас ашигт малтмалын тухай хуультай холбоотой тодруулах авах хэрэгтэй байна. Туваан сайд байхгүй байгаа хэдий ч ажлын хэсэгтэйгээ холбогдох гишүүд хариулвал их сайн байна. Тэгэхээр 2026 оны хөгжлийн төлөвлөгөөнд аж үйлдвэр эрдэс баялагын салбарын ажлуудаас дурдагдсан ажлуудаас дурдвал 3-5 дээрээ өндөр технологийн түүхий эд болох газрын уур элементийн хайгуул эрэлхийн ажлыг эрчимжүүлнэ. За, судалгааг ер нь эрчимжүүлнэ, хайгуулын ажлыг өргөжүүлнэ, геологийн нөөцийг нэмэгдүүлнэ, ашигт малтмалын хайгуулал ашиглалтын тусгай зөвшөөрлийн олголтыг эрчимжүүлнэ. За, тэгээ янз бүрийн металлуудыг дурдаад ашигт малтмалын эрэл үнэлгээний ажлыг мөн эрчимжүүлнэ. Холбогдох хүнд үйлдвэрлэлийг хөгжүүлнэ. За, эрдэс баялагын салбарт хиймэл оюун өндөр технологийг нэвтрүүлнэ гэд. Ер нь бол эдгээр дээрхийн төлөвлөгөөнд туссан ажлууд хэрэгжихийн тулд ашигт малтмалын тухай хуулийн л хэрэгжилт мэдээж шаардагдана, шалтгаална. За, одоогийн хүчин төгөлдөр байгаа ашигт малтмалын тухай хууль бол 2006 онд шинэчлэгдсэн, найруулагдсанаараа өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа. Тэгээ өнөөдрийг хүртэл 2025 он хүртэл нэмэлт байдлаар, өөрчлөлт байдлаар бусад хуулийг дагаад 350 давс нэмэлт өөрчлөлтүүд ороод анхны үзэл баримтлалаа одоо нийцсэн баримталтай нийцэхгүй байна гэсэн ийм дүгнэлттэй хууль байгаа. За, мөн эрдэс баялагын салбарынхан болохоор энэ ашигт малтмалын тухай хууль 2006 онд батлагдсан байдлаараа зарим агуулгууд нь гадаадын хөрөнгө оруулалтыг татахад ер нь хаалттай болж байна. Ер нь хайгуул хийхэд төвөгтэй болж байна гэсэн байдлаар янз бүрийн баримтуудыг дэлгэдэг болсон. Тэгээ нээлттэй ярилцаж ч байгаа. Тэгэхээр ашигт малтмалын тухай хуулийг бол сайжруулах хэрэгтэй. Тэгэхээр энэ төлөвлөгөөнд туссан ажлууд ер нь хэрэгжихээр байна уу? Яг өнөөдрийн ашигт малтмалын тухай хуулиараа. За, хэрвээ энэ хуулинд өөрчлөлтийг оруулъя гэх юм бол одоо энэ хаврын чуулганаар уул нь оруулж ирвэл амжих юм шиг. А гэхдээ одоо хугацаагаа бодоод үзэхээр хэрвээ ашигт малтмалын тухай хуулийг оруулж ирье гэх юм бол төсөвтэй холбоотой асуудал хөндөж байгаа тохиолдолд хууль тогтоомжийн тухай хуулиараа 60 хоног хэлэлцүүлэх ёстой. Тэгэхээр чинь хаврын чуулганд өргөн барьж амжихгүй, хэлэлцэж амжихгүй юм шиг ийм дүр зурагтай байх юм. Тэгэхээр аж үйлдвэр эрдэс баялагын яамныхан ер нь ямар төлөвлөгөө гаргаж байна? Энэ 2026 оны хөгжлийн төлөвлөгөөнд тусгай ажлуудаа хийхийн тулд ер нь одоо ямар ажлуудыг хийхээр одоо төлөвлөж ажиллаж байна вэ? Энэ дээр тодруулга авъя. За, 3 номерын микрофоноос хариулъя. За, Уян гишүүний асуултанд хариулъя. Аж үйлдвэр эрдэс баялагын яам Намчин эрдэс баялагын бодлогын газрын дарга. За, Уян гишүүнтэй бол санал нэг байна. Уян гишүүн өөрөө манай дэд сайдаар ажиллаж байсан хүний хувьд бол ашигт малтмалын хуулийн ажлын хэсэг шинэчилсэн найруулгын төслийг боловсруулах ажлын хэсэг дээр бол өөрөө гай оролцож ирсэн хүний хувьд бол хуулийн нөхцөл байдал бол ямар байгаа вэ? Өнөөгийн түвшинд ямар байгаа вэ гэдгийг бол сайн мэдж байгаа байх. За, зүгээр улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг дээр бол манай яамны төрийн нарийн бичгийн даргаар ахалсан дэд ажлын хэсэг байгуулагдаад хуулийн төслийнхөө үзэл баримтлал, за хуулийн төсөл боловсруулах хэрэгцээ шаардлагынхаа асуудлуудыг бол танилцуулаа явж байгаа. За, энэ 7 хоногт амжуулаад хуулийн төслөө их хурлын гишүүдэд танилцуулсан хувилбар дээр бас авах тодорхой түвшинд ахиж ажиллаад хуулийн төсөл дээр их хурлын гишүүдийн гаргасан саналуудыг тусгаад энэ 7 хоногт бол ажлын хэсэгт хүргүүлнэ гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Баярлалаа. Улсын хурлын гишүүн Даваасамбуугийн Ганмаа..